Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн өрөөний мэдэгдэл 23-аас 24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 2022 оны 4-р сарын 20-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Дэлхийн нийтийн хамарсан халдвар цар тахлын эрсдлийг даван туулахын тулд Монгол Улсын засгийн газар санхүү төсвийн бүхэл боломжит нөөцөө дайчилж иргэдийнхээ эрүүл мэнд, орлогыг хамгаалах, аж ахуйн нэгжүүдийг дэмжих, эдийн засгаа идэвхжүүлэх арга хэмжээг цогцоор нь авч хэрэгжүүлж ирлээ. Үүнээс гадна Оросын улмааны улс болон Украин улсын хооронд үүсэж буй нөхцөл байдлыг шалтгаалан 2022 оны төсвийн орлого тасалдах зайлшгүй шаардлагатай зарлалыг дахин хуваарлах нөхцөл байдал үүсэж байна. Монгол Улсын засгийн газарт уг асуудлыг нэг яралтай шийдвэрлэн төсвийн хэмнэлтийн чиглэлээр тодорхой шийдлийг дотоод нөөц болцоогоо дайчлан яралтай боловсруулж үе шаттай авч хэрэгжүүлэн ажиллах шаардлага үүссэн. Энэхүү төсвийн зохицуултыг төсвийн тогтвортой байдлын тухай хуульд нийцүүлэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-аас 24 оны төсвийн төсөөллийн тухай хууль заасан нэгдсэн төсвийн алдагдлын нийт хэмжээг өөрчлөхгүйгээр төсвийн тухай тусгай шаардлагыг баримтлан хуулийн төсөлд тусглаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, засгийн газраас боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-аас 24 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлүүлж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төслийн талаарх төсвийн байнгын орооны санал төгөлтийг улсын хурлын гишүү Хавд Исламын бадилхан танилцуулна.